Бид нар сая сүүлийн 10 жилд явж ирсэн төсвийн бодлого дээр дүнэлж шинжилгээ хийсэн. Судалгаа хийж гүйцэтгэсэн байна. Тэгэхээр тав хүмүүс жаа төсвийн доктортой байдлын тухай хууль бол энэ төсвийн бодлогыг зохицуулдаг гол хууль. За яагаад энэ гол хууль гэж хэлж байгаа вэ гэхээр манай ус уул уурхай салбарт төвшгэлсэн эдийн засгтай. Уул уурхайн салбар дотоод үнэт төхөний 20 шууд утгаараа шууд бусаар нэмэх юм бол баг дотоод үнэт төхөний 30% тэнцвэрс нөлөөтэй ийм салбар байна. Тэгэхээр энэ салбараас бол орлого орж ирнэ. Тэгэхээр энэ орлогыг зохицуулж байгаа ганц хууль бол төсвийн доктортой байдлын тухай хууль. Тэгэхээр энэ хуулийн дээр хууль 100% хэрэгжиж эхлээд 10 жил болсон байна. Тэгээ энэ дээр үнэлт дүгнэлт бид нар өгөөгүй явж байна. Бид нар тийм олон улсын байгууллагууд Дэлхийн банк, валютын сан хүртэл бодтоо тэгээ 10 жилийн дүр зургийг харсан үнэлт дүгнэлт өгөөгүй байна. Тэгэхээр энэ дүнэлт дүгнэлтийг өгөхөй бид нар хичээж байна. Тэгээ эндээс ажиглагдж байгаа зүйлүүдийг бүгдээрээ ингээд харах юм бол сүүлийн 10 жилд төсвийн зарлага өсөлт бол хит хитэлттэй явж ирчээ гэж бид нар дүгнээд байна. Сүүлдээ энэ нөгөө макро эдийн засгийн үндсэн нөгөө нэг тоо төвшин хэмжээгээ барьдаг байгууллага байхгүй болж хувирсан байхгүй. Тэгээ ингээ ийм байхгүй болоод хувирчихад энэ юу руу гооцсон бай гэхээр ерөөсөө Монгол улсын эдийн засаг гэдэг бол төсвийн зарлах суурьтай эдийн засаг болсон байхгүй. Энэ юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө хэдий хүсэж ийнү юунд яаж зарцуулахыг хүсэж ийнү тэрнгээрээ төсвөө төлөвлөдөг тэрнгээрээ дагаж орлогоо өсгөө тавьчихдаг. А нөгөө макро эдийн засгийн үзүүлэлтүүдийг хин ч хараас нь явдаг. 2017 онд Монгол улсын эдийн засаг одоо харьцангуй арай жижиг те ийм бас үед Монгол улсын төсөө одог хас 3 дахин баг байсан. 6 ихний эдийн зарлагаар бид нар амжирч болчихсон байхгүй. А гэтэл өнөөдөр 18 20 ихнийд 3 дахин өссөн төсөвтэй байна. А харьцангуй бага цалинтай бид нар дотоод үнэт төг тэн 30% төсвийн зарлагаар зардаг байсан. Бараг зарим жилд 28 ерөнхийдөө 30. Гэтэл одоо 37% төрөө явчихсан. Энэ бол зөв бодлого ш. Энэ одоо нөх түүх эдийн баялаг нар тулгуурсан баялагын хараал гэдэг зам баялагын халуурал гэдэг зүйл болж байна. Төсвийг орлогыг одоо оновчтой зөв дайцлах төсвийн зарлагыг зөв ерэн биш чадж байгаа нь бол үгүй чадахгүй. Маш их боломж байгаа Монгол улс тийм ээ. Одоо мэдлэвийн системийн одоо 111 элемент 80 Монголын хөрсөнд ор бай. Тийм ээ. Асар их баялагтай. Ер нь бол дээр болон доор байгаа баялагаараа газрын дээр болон доор байгаа баялагаараа Монгол улс дэлхийн ихний 20-д орж байгаа. А гэтэл ядуурлаараа бол сүүлийн одоо 20-30 орны тоонд орж байна шүү дээ. Азийн хөгжлийн банкны гаргасан судалгаагаар хамгийн сүүлийн судалгаагаар бол ядуу орн гэж одоо Монголыг оруулсан байгаа шүү дээ. Яга ядуу гэхээр нэг хүн ногдох дотоодын нийт гэдэг нэг хэмжээ 100,000-аас доош орсон орнуудыг ядуу гэдэг. Ягаад ингэж ядуу байна гэхээр өнөөдөр Монгол улсын хөгжлийн бодлого нь одоо буруу байна. Хоёрдугаарт нь хөгжлийн бодлого буруу учраас төсөв төллөгөө төсвийн бодлого нь буруу байна, мөнгөний бодлого нь буруу. Яг өнөөдрийн бодит байдал дээр суурилн тодорхойл гэвэл өнөөдрийн Монголын төсөв ер нь докторгүй бөгөөд Монгол улсын төсөв бодлогын хувьд тодорхойгүй тэгээд докторгүй тэгээд төсвөр дамжсан улс төрийн эрх ашигуудыг хэрэгжүүлэх гол механизм болсон. За мэдээж эмэл төсөв гэж хэлэхэр байна. Улс төрийн ашиг сонирхлоо хэрэгжүүлэх, хувийн эрх ашиг сонирхлоо, хувийн улс төрийн зорилгоо хэрэгжүүлэх гол механизм бол төсөв болчиход байна шүү дээ. Ерөнхийдөө төсвийн төлөвлөлтийг бол жоохон хариуцлагагүй хийж ийн л гэж би харж байна. Төлөвлөлтийг нь бол хариуцлагагүй хийж ийн. За тэгээд урсгал зардал дээр ч гэсэндээ ер нь бол бараг өөрчлөлтгүй шахуу ингэдэ ороод ирдэг тий. Тэгэхээр зэрэг илүү нөгөө төлөвлөлт оновчгүй л байгаад байна гэсэн үг л тий. Улс төрчдийн ерөөсөө хамгийн сонирхцдаг зүйл бол тойрог дөрөө төсөв хуваарлах тийм ээ. Илүү хэмжээний зарлага гаргах энэ тийм барилга байшин одоо зам соёлын төв өөр юу байдгийг иймэрхүү юмнуудыг барих сонирхол дээр төвлөрч байгаа. Эргээл нөгөө зарлага дээрээ булаацалтдаг. Жишээлбэл хөрөнгө оруулалтын төслүүдийн хувьд ихэд чинь зураг төсөв батлагдаагүй төсвийг одоо оруулснаас ингээд маш олон жилийн турш үргэлжлээд дуусахгүй гэх мэтэр ингээд төсвийн хөрөнгийг өөр ашиггүй зарцуулах асуудал нэлээд байгаа. Аль болохоор амар хэлбэр аргаар өөрсдийнхөө тэр санал болгож байгаа төслийг л батлуулахын төлөө яваад шүү дээ. Нууцхан байж байгаа батлуулчих, хурдхан батлуулчих тий. Олон нийтийн санал авахгүй батлуулчих. Ганцхан бидний оруулж байгаа санал зөв, өөр хүний санал энэ дээр бол авч хилцгүү гэдэг ч юм уу. Ийм байдлаар ингээд нөгөө бодлогын анханаас нь ингээд буруу замаар гажуудуулаа явж шүү дээ. А хөрөнгө оруулалт гэж ярихаар баахан тойрог дагсан хөрөнгө оруулалтууд ярддаг. Тэгэл улсын хурал дээр төсөв хилцэж байгаа байдлыг харахаар ерөнхийдөө манай тойрог тийм юм байсан ягаад байхгүй байгаа юм. Энийг гэл тэгэл тойрог руугаа 76 тойрог руу чангаасан юм тарамтсан төсөв болдог. А мэдээж төсвийн зүгээс бол тий сүүлийн жилүүдэд халамжийн бодлого бол нэлийн одоо тий өндөр зардлыг бол эзэлж байна. Тэгээд
ер нь бол одоо гадаадын зээл тусламж, зээлийн төслүүдтэй төслүүдийн хүрээнд ч гэсэн дээ ер нь халамжийн бодлогыг буюу одоо төсвийн алдагдлыг тэр санхүүжүүлэх тэгвэл нэлийн их юм зардал гаргаад яваад байгаа. Өөрийнхөө төрөг дээр төсөв батлуулдаг, түүнийг өөрөө хийсэн мэтээр сурталчилдаг. Саяхан л гишүүд төрөг дээр ажиллаж байгаа гэхдээ төргийн бүтээн байгуулалтууд дээр гишүүд маань аймгийн удирдлагууд, төргийн удирдлагуудаа дагуулсан л алхаад байна шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс нэгдүгээр нь Монгол улсын төсөв, улсын боломжоос тодорхой хэмжээний улс төрчид хулгайлж байна гэдгийг бид бол хараад байна. Тэ мэ? Хөгжлийн банк, Жидүү, Гайлан боловсролын зээлийн санг мэтэр. Хоёрдугаар төсвөр дамжуулж тодорхой хэмжээний Монгол улсын үр ашигтай зарцуулах зохих боломжийг хулгайлдаг түүгээрээ өөрийнхөө улс төрийн тэрхүү ашиг сонирхлыг хангах юм хэрэгсэл болгочиход байгаа гэдгийг бол би хувьдаа хүлэн зөвшөөрч байна. Төсвийн дотоод байдлын тухай хуультай холбогдуулаад энэ өнгөрсөн 10-15 жилийн хугацаанд хэрхэн хэрэгжсэн юм бэ? Эрэг сөрөг үр дагаврууд нь юу байв нэ? Энэ асуудал дээр дүн шинжилгээ хийсэн Эрдэнтед одоо мэрэгжлийн судлаач нарын гаргасан судалгаан дээрээс дүгнээд аваад үзэх юм бол үндсэндээ тогтвортой байдлын хууль хэрэгжсэн байсан бол бид нар магадгүй илүү их хадгаламжтай байх, засгийн газар илүү их одоо хувийн хөвчлөгийг дэмжсэн бодлого явуулах ийм орон зай бол байсан байна. Бид бүхэнд асар их хэмжээний алдагдсан боломжууд төсвийн хүрээнд бол үүссэн байна гэдэг асуудал ярьж байгаа. Тэгэхээр би өнөөдөр бол хин нэг нэг зүгээр буруу шах гэсэнгүү, үе үеийн засгийн газрууд дээр алдаа оног тохох гэсэнгүү. Энэ бол бид өхний энэ өнгөрсөн 15 жилийн хугацаанд бий болгосон энэ засаглал болоод тогтолцооны алдаа нь байна. Хуулийг хэрэгжүүлдэггүй, хуулийг хэрэгжүүлэхээсээ илүү илүү хялбар амар арга замыг ирэлхийлдэг энэ одоо байдал маань бол бидэрт өнөөгийн нөхцөл байдалд хүргэж байгаа гэдэг нь харагдаж байна. Сүүлийн 10-15 жилийн хугацаанд Монгол улсын энэ төсвийн бодлогын асуудлуудыг ер нь томоор нэг нэгтгэж дүгнэлт аваад үзэхээр бол төсвийн үндсэн суурь зарчмууд бол төсвийн бодлого. За дээрэс нь төсвийн гол үндсэн одоо хуйлууд маань бол хангалтгүй хэрэгжиж байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр нэг талтай бол яг судлаачид нь хэлж байгаа Монгол улсын төсвийн бодлого өөрөө алдагдсан байна гэдэг бол үнэн. Монгол улс 2010 оны үеэс төсвийн тухай, төсвийн тогтвортой байдлын тухай хууль, төсвийн тухай хуулиа шинжилсэн, араас нь бид өрийн удирдлагын тухай хуультай болсон. А дээрэс нь бид нар хөгжлийн бодлого шинжилгээ түүний хэрэгжилтийн тухай хууль, хөгжлийн бодлогын бас хуультай болсон. За энэ явцад төсвийн тухай хуулийг бас олон удаа өөрчилсөн байдаг. Мөн төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг ч 10 удаа өөрчилсөн. Үүнийг дүгнээд аваад үзэх юм бол сүүлийн 10-15 жилийн хугацаанд үндсэндээ бид өхний төсвийн одоо гол баримтлалтай гол их хууль болсон. Төсвийн тогтвортой байдлын тухай хууль. Энэ хуулийн ач холбогдол бол Монгол улсын төсөв санхүүгийн үндсэн хууль болохоор юм хууль байгаа. Төсвийн тогтвортой байдлын тухай хууль. Анх батлагдсанаас хойш 10-15 жилийн хугацаанд бодитор амжилт хэрэгцсэнгүй. Тухайл бол Монгол улсын төсөв хоёр төсөвтэй явж байгаа шүү дээ. Нөгөө нь 17-19 их найдвартай 79-ний одоо нэг төсөв байна. Нөгөөх нь 10-аад одоо сүүлийн хэдэн жилүүд зөвлийн 4-5 жилийн хугацаанд байна. 10-аад их найдвартай төсөв одоо төсөөс гадуур мөнгийг зарчлаа шүү дээ. Тухайлбал одоо ипотекийн зээл Монгол банкнаас мөнгө хүлээд 6-7 их найд орчинд үүг ингээ тараачлаа. Эрдэнтийн одоо мөнгөөр бахан дулаан цахилгааны үнийг хийчлээ. За хөдөө орон нутгууд одоо жорлон морлон гэж 9 жирийн юм одоо хийлээ. Таван толгойн түлш гэдэг югаар баах юм байна. Нөө тэтгэврийн зээлийг тэгэлсэн байрсан гэд одоо ингээ Эрдэнэс Монгол сонголоо. Ингээд ирэхэд энэ хоёр төсөвтэй яваад байгаа байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаарс бол юу гэхээр яг ер нь бол ард түмнийхээ төлөө ажиллах хэрэгтэй. Бид тэгж ажиллаж чадахгүй төсвөө дандаа буруу хийж явж ирсэн учраас төсвийнхөө орлогыг дайшлаагүй зарлагаа зөв эренбилж ирээгүй учраас өнөөдөр маш хүнд байдалд орсон. 2010 онд энэ хуулийн үзэл баримтлал яригдж байхад ийм уул уурхай цорьс эдийн засгууд төсвөө нэгтлэх гэдэг учраас энийг хязгаарлаж явах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл зах зээлийн механизмыг нь ажилуулж өгч явах хэрэгтэй гэсэн. Өөрөлдөл төрийн оролцоог баг болгоод зах зээлийн механизм ажиллах хэрэгтэй гэсэн ийм суур зарчим үндэслээд энэ хуулийг батлсан байдаг. А гэтэл энэ хуулийн амин сүнс болсон юм дээр дөрвөн заалт байдаг. Янз бүрийн хязгаарлалтууд тавьж өгдөг. Энэ дөрвөн заалтыг бол удаа дараа өөрчилж ирсэн. Эдгээр хуулиудад байгаа тэр зарчим шаардлага гэдэг юм надаа шүү дээ. Тэрийг бүгдийг ингэж ахсаад үзвэл тэр бол баг 20-30 зарчим байгаа хгүй. Яг мөрдөхтэй зарчим шаардлага. А гэтэл бид нэр тэрийг
зүгээр үг хэлбэрээр нь ингээд одоо хийсвэрлээ те өнгөний наатлын өнгийн л засаад байгаа яг суур тэр зарчмыг огт мөрдөхгүй те төсөв одоо хөрөнгө оруулалт оновчтой байх те төсвийн алдагдал бага байх гэдэг ч юм уу одоо төсвийн те одоо татварын ачааллыг оновчтой болох гэдэг ч юм уу гэтэл тэгэд энэ төсвийн тогтвортой байдлын хуулийн шаардлагуудаа бид нар жил болгон өөрийнхөө тухайн жилийн төсөвтэй нийцүүлээ өөрчилж байна төсвийн бодлого холбогдох хуулиудаа хэрэгжүүлж ирээгүй байна дагаж мөрдөг байна л гэж ингэж одоо үтж байгаа хуунийхөө хувьд бол тэгээ бодлого байга юу байгаа хууль байга юу байгаа төсвийн доктортой байдлын хууль төсвийн хууль гэдэг бүх оо хуулиуд байна холбогдох энэ хуулиудаа л хэрэгжүүлж ирээгүй дагаж мөрдөж ирээгүй бодлого хэрвээ гаргацсан бол тэр бодлого нь тэр оо төсвийн доктортой байдлынхаа хуулийн дээр За тэр өрийн удирдлага дээр тийм ээ энэ хуулиудаараа бид нэг гаргаа тавьсан тэр үйлчлэл өрөнд тэр үндсэн зарчим бодлогоо дагаж явдаг бол нь одоо энийг бодлоготой явж ийг шийдэж болох байх. Тийм учраас бол энийг авахгүй ингээд өөрчлөөд энд дээр өөрчлөлт оруулаад гар дүрэж яваад бол бодлого нь алдагдаад яваад байна л гэсэн үг. Өөрөөр хэлбэл анх баримтлж ирсэн бодлогоос буцсан гэсэн үг. Сүүлийн 10 жилд үе үеийн цэгийн газрууд. Ер нь бол макро эдийн засгийн үзүүлэлтийг хинч тоогоогүй шүү. Тэрийг бол би бол хаан хэлнэ. Хоёрдугаар нь энэ дээр маш том алдаа бол Монгол Улсын хууль тогтоомжинд хууль гэж байна шүү дээ 16 ус мөрч. Энэ хууль бол үндсэндээ анх гаргасан санаа нь бол бүх бидний гарч байгаа бодлого шийдвэр нөх судалгаатай үндсэлтэй байх тийм ээ. Цаашд гарч болох үр дагаврын тооцсон байх ийм байх хэрэгтэй байхгүй. Гэтэл харамсалтай нь энэ хуулийг батлан мөрдүүлэхдээ улсын төсөв төсвийн тодтгол өрийн стратеги гэдэг ингээд маш чухал бичиг өрөмтөдөө энэ хууль нь хамралтлахгүй гэж хэлсэн. Маш том алдаа. Ингээд дахин одоо алдаатай эсвэл дутуу одоо боловсруулалттай ийм төсвийг бол өргөн бариад ингээд яваад байгааг бол одоо засах арга хэмжээ авах хэрэгтэй л дээ. Бодлого нь буруу яваад байгаа. Энэ бодлогын буруу алдааг бол одоо хүртэл засч чадаагүй. Нүүдэрт засч чадаагүй л явж байгаа. Энэ болгоныг ингээд засаад ирвэл төсвөнд тэртээ тэргөө одоо оновчтой болно. Орлого бүрэн хураадаг болно. Зарлага одоо ирэмбэлж чадна. Ерөөсө бүх юм болоод төсөв болохгүй байгаа юм биш шүү дээ. Монголын бүх юм болохгүй. So the country needs to some strengthen Тухайн жилийн төсөв гэдэг нь чухал үзүүлэлтүүд байдаг. Нэг жилийн төсвөөс дунд хугацаанд төсвийн бодлого ямар байх вэ гэдэг нь засгийн газрын байр суурийг үзүүлэх чухал үзүүлэлт байдаг. Монгол Улс төсвийн хүрээний мэдээллийг жил болгон баталдаг боловч түүнийг 100% дагадаггүй. Төсвөө батлахдаа дагуулад өөрчлөлт оруулад ирдэг. Бидний үзэж байгаагаар нэгэнт батлсан төсвийн хүрээний мэдээлэл ямар ч өөрчлөлтгүйгээр хадгалаад тэр хүрээндээ багтаагаад дараа жилийн төсөв боловсруулж оруулж ирдэг байх тийм зарчмыг нэвтрүүлэх нь зүйтэй гэж үзэж байна. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд үндсэндээ төсвийн сахилгын хатыг баримтлаагаас болоод үеийн үед төсвийг дэнд алдагдaltaй баталдаг. Эргэгээд энэ нь бол сөрөг бүр дагуурн засгийн газрын үр зээлийг нэмэгдүүлдэг, гадаад санхүүжилт болоод бондын асуудлыг нэмэгдүүлдэг, зээлийн хүүгийн зардлыг нэмэгдүүлдэг. Энэ асуудлууд бол бий болж байна. Засгийн газрын үр 2010 оны зарчмаар 40% байх хэвээр. Дотоодын нэгдэх түвшний 40% засгийн газрын үр байх хэвээр улсын үр. Өнөөдрийн байдлаар энэ бол 60% явж байгаа. Тэгэхээр бид нэр эргээд энэ нөгөөх анх бодож исэн тэр бодлоос ухварцсан, зарчмаасаа ухварцсан засгийн газрын энэ төсвийн тэлэлтийг өөхшүүлсэн маягтай явж ирсэн байна гэсэн үг. Үндсэндээ Монгол Улсын засгийн газрын өөр 2015 онд 15 их 80 төгрөг байсан бол өнөөдөр 2 төгрөг нэгдээд 30 их 80 төгрөг болсон байна. Тэгэхээр засгийн газрын үр нэмэгдэнэ гэдэг маань өөрөө бол одоо Монгол Улсын хувьд бол нэлээд бас хүндрэлтэй байна. Сүүлийн жилүүдэд ер нь одоо ялангуяа бондуудын тий эргэн төлөлт дээр бол одоо хүндрэлүүд гарч байна тий. Дахин санхүүжилт авах замаар л ингэж төлж байна. За дээрэс нь нэлээд хүртээ одоо засгийн газрын үр маань өөрөө 8.1 хэдэн тэрбум доллар болчлоо шүү дээ. Тэгээд энийх одоо үрийн үйлчлэгээний төлбөрт нь бол бараг их 80 шаху тий төгрөгийг одоо 800 тэрбум орчим төгрөгийг бол жилд төлж байна. Тэгэхээр энэ бол төсөвт бол маш хүндрэлтэй. Тэгэхээр гаднаас босгож байгаа их усрыг бид нар юу хийх вэ гэдэг эхлээд маш сайн бодож тэр их усрыг босгох хэрэгтэй байхгүй. А гэтэл тихгүй шүү дээ бид нар. Өө олдчих байл хамаагүй тийм ямар ч хөтөөс хамаагүй. Зээлийн төсвийнхөө өрийн алдагдлын их хэмжээний алдагдлын өндөр хөтөөр өөрөөр нөхчих чинь. Энэ маань нэг 12 оноос гарчсан маш том алдаа. Нэг санхүүжилтийн их усрыг. Тэгэхээр энийг бол дахиад нэг төсвийн бодлого биш. Энэ бол хөгжлийн санхүүжилт бай дахиад нэг макро эдийн засгийн бодлого асуудал. 33
тэр үн долларын одоо өртөө учраас олон улсын зээлцэх зэрэгэл тогтоодог байгууллагууд Монгол улсын эдийн засгийн нөгөө тэр төлөв байдал зээлцэх зэрэглийг нөгөө бий нэмэх гэсэн нэг үзүүлэлт байгаад байгаа шүү. Энэ чинь нөгөө нэг зээл аваад буцаж төлөх одоо чадварыг л илтгэж байгаа шүү. Зээлцэх зэрэгэл гэдэг юм аа. Тэгээ энэ болгоно нь одоо юутай холбоотой би ягаад яриад байна төсөвтэй холбоотой. Төсөв бол хөгжлийн баримт гэж байна. Өмнөх 5 жилийн өмнө аваад үзэхэд засгийн газрын өр болоод энэ улсын төсвийн дотоодын нэмт бүтээгдэхүүн эзлэх хувь хэмжээ 20% байсан. Өнөөдөр үүнээс 2% нэмэгдэж байгаа гэсэн үг болж байгаа. Энэ цаашид өсөө 50-60% руу гарвал энэ бол илүү өөр эдийн засгийн тогтолцоотой, илүү өөр эдийн засгийн бүтэцтэй, илүү өөр эдийн засгийн чиглэл рүү явж байгаа улс орн болж байна л гэж харагддаг. Тэгэхээр эндээс бид нэр үрд хурны юу харагдж байгаа гэхэд төсвийн алдагдал бодож ирснээс их их том болдог. Өөрөөр хэлбэл төсвийн алдагдлыг өрөөр санхүүжүүлэх хэрэгтэй болдог. Энэ чинь юу гэж байгаа гэхээр өрөөр бид нар засгийн газрын зарлагаа санхүүжүүлж гэнэ гэсэн үг байхгүй. Хоёрдугаарт нь энэ үр дотоодын нийт бүтээгдэхүүндээ эзэлж байгаа үед энэ бол асар өндөр болж ирсэн. Тэгэхээр энэ эргээд нөгөө үрийн үйлчлэгээ гэж ярьдаг те тэр үрийн хүү төлнө, үрийнх нь төлбөрийг төлнө төсөв дээр таарамт болчихдаг. Энэ бол асар үр ашиггүй зарлага гэж үздэг. Яагаад гэхээр энэ зарлагаар хүмүүс салинжуулахгүй байх, энэ зарлагаар хөрөнгө оруулалт хийхгүй байх. Зүгээр л гадагшаа төлбөр төлж байгаа гэсэн үг. Зөвхөн 12 оноос хойш 10 жилийн хугацаанд 8.2 их найт үргэний зардлыг улсынхаа төсвийн 50% тэнцэх хэмжээний шах уу юм үр ашиггүй зардыг бол бид нар гадаад бондын зээл түүний үр төлбөрт нь зарцуулж байгаа гэж байгаа. Гадагшаа гаргаж байгаа энэ үрийн үйлчлэгээний төлбөрийг энэ зардлыг бид нар 365 оногт өдөрт нь хуваагаад үзэх юм бол өдөрт бид нар 2 цэцэрлэг барих мөнгийг баг үрийн үйлчлэгийн зардал зүгээр гадагш нь гаргаж ирэх гэсэн үг болж байгаа. Бүтэн жилээр нь тооцоод аваад үзэх юм бол магадгүй 700 цэцэрлэгийн төлбөрийг бид нар зөвхөн энэ гой нэртэй бондуудын зээлийн үйлчлэгийн төлбөрт гадагш нь урсгаад байна гэдэг нь харагдаж байгаа. Одоо 15 оноос хойш үзтээ юм чинь. Манай засгийн газрын өөр 2% нэмэгдсэн байгаа. Тэгээд 15 их найдаас 30 их найд болоод нэмэгдсэн. Тэр чинь юу гэсэн үг вэ гэвэл энэ сүүлийн одоо 8 жилд одоо тэрний өмнөх авсан өөр авсан байсан үр зээлүүд буцаад тэр өөрийнхөө одоо авсан зээлээ төлөөд явах юм үр ашигтай байж чадаагүй. Дээрээс нэмэл өөр зээл аваад өөрөө нэмсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр ямар үнэтэй хойштой бид нар ямар үн төлөх вэ гэдэг огт бодохгүй шүү дээ. 5% хүүтэй зээлийг 10 жил төлөх, 2% хүүтэй зээлийг 10 жил төлөх хоёрын хооронд асар их зөрөг байна шүү. Энэ зөрөг засгийн газар төлдөд байгаа учраас бүгдээрээ санаа зовхгүй шүү. Хүүхэн төлөхгүй те. Хин компани төлөхгүй. Гэтэл одоо сүүлийн жилүүдэд Монгол улсын төлж байгаа гадаа зээлийн өрөө үйлчлэгээ гэж ярьдаг. Үндсэн өрөө бол хүүгийн төлбөр. 2021 оны өдрөөр бид нар бараг 3 их нэгийг төлж зөвхөн өрөндөө. Нөгөө анх бас санхүүжилт авахтаа юунаас авах вэ гэдгээ бодог учраас те. Нөгөө богино хугацаатай бонд засгийн газрын зээл өндөр хүүтэй зээл авсан учраас тэр маань ингээд дараа дараагийн өрийг бий болгоод яваад шүү. Бид нар өнгөрсөн жилүүдийн бонд те хөрвүүлээд шинэ бонд гаргадаг. Хүүгийн буурсан гэж ярьдаг. Гэтэл нийт дүн маань буурсангүй шүү. Тэгэхээр энэ их үсрэг өсгөөд байгаа шалтгаан чинь нөгөө л төсвийн алдагдал. Төсвийн алдагдлаа бид нар эхлээд бууруулж дараа нь тэн дээр дараагийн өр буурсах боломжийг багасгав. Тэгжээд бид нар өрөө төлөх боломж бий болгов. Асар их хэмжээний үр тавьчихсан. Нэг өрийг нөгөө өрөөр төлдөг. Одоо сая хамгийн сүүлд манай засгийн газрын босгосон бонд чинь 865% гүйтэй шүү дээ. Жилийн 865% гүйтэй зээл бол яг хөтэ одоо ер нь маш одоо өндөр хүртээ зээл шүү дээ. Яг зөв одоогийн цаг үеийнээс жоохон тийм бодлогын хөвөө нэмэгдсэн барьцсан жоохон цаг үеийн юм байна. Гэхдээ энийг бол яаралтай эдийн засгийг одоо ингээд жоохон гайгүй сайжраад явах үед энэ яаралтай солих хэрэгтэй. Бах гүйтэй зээлээр солихгүй бол энэ бол манад улам их том ачааллууд одоо бий болох. Өрөө төлөхгүй хэсэг олсон мөнгөөрөө янз бүрийн юмнууд одоо санхүүжүүлээд гол юмдаа зарчуулж чадах. Зарим судлаач нарын ярьж байгаагаар ч гэсэн эдийн засаг өөрөө өсөд байж та 5% тэлж, 7% байна. Өнгөрсөн жил 8% байсан ч гэдэг юм уу. Тийм одоо аргумент гаргаж ирж болно. А гэтэл яг үндсэндээ эдийн засгийг чинь бүтсээр аваад үзэхээр тэр эдийн засгийн өсөлтийг чинь хиймлэр бий болгоод байна. Хөрөнгө оруулалтаар бий болгоод байна. Эдийн засгийн энэ өсөлтийг энэ гадны зээл үрийн санхүүжтаар бий болгоод байна л гэж харагдаад байна. Өнөөдөр магадгүй эдийн засгийн өсөлт бий болж байгаа гэж ярьж байгаа бол өсөлтийг бид нар өрөөр санхүүжүүлж байгаа ийм дүр зураг бол энэ судалгаан дээрээс гарч ирж байна. Энэ тоогоор бол нотлогдож байна. Өрөө төлөх боломж бий болохгүй ингээд алдагдал өсөд байгаа учраас одоо дор хаяж манай төв банк хятадын засгийн газрын хоорондын swap зээл нь шүү дээ.
2009 оноос ашигласан 13 4 жил бид нар сунгаал ашиглаад л гэж. Одоо төлж чаддаг. Зөвхөн сунгаал. Ийм байдлаар бид нар гадаад өрийн дарамт гэдэг зүйл рүү ингээд нэлээд гүнзгий орчих явж шээ. Олонсын байгуул бид нарт одоо байнга харуулж шээ. Гадаад өрийн дарамт чих болж шүү. Одоогор экспорт өндөр байгаа тул бид нар ингээд төсвийн болгоно хөхөт яваад байгаа боловч дахиад нэг хямрал тулгарах гэдэг. 9 оноос шигч мөн 16 оноос шигч мөн. Тэгэхэд төсвийн болго огцом дотор бид нарын өрийн дарамт бол нэг л өдрийн дотор маш өндөр түвшинд төрөх байхгүй. Тэгэхээр өрийн дарамт хөдөлгөөн бол цаашдаа бид нарын маш том одоо хүнд байдалд орж болцгүй асуудал болж байгаа. Then country can actually have a higher the sustainable. Гадаадаас босгосон хөрөнгөөр хамгийн гол нь эдийн засгийн хөгжлөө дэмжих салбарт хөрөнгө оруулалт хийгээд явчих юм бол тэр нь эргээд эдийн засгаа дэмжиж, эдийн засаг өсөд ирэхээр төсөв төвлөрөх орлого нэмэгдээд төсөв урт хугацаанд боломжтой гарах нөхцөл боломж бүрдэнэ гэсэн үг. Тэгэхээр ийм нөхцөл байдалд төсвийн хязгаарлалтууд маш тодорхой бөгөөд чанд мөрддөг байх нь чухал. Нэг ялангуяа засгийн газрын өр дотоодын нийт бүтээгдэхүүний тодорхой хуваас хэтэрч болохгүй гэдэг тодорхой хязгаарлалтуудыг тогтоогоод тэрийгэ мөрддөг байх ёстой. Хэрэг тэгвэл төсвийн хөрөнгөлөгдөд байгаа алдагдлыг хяналтаас гарахгүй тодорхой хэмжээнд удирдаад явах боломж бүрдэнэ гэсэн үг юм. Crucial to the Mongolian economy. Засгийн газрын зарлага дотоодын үнэт бүтээгдэхүүн 35 орчим хувь байгаа хамгийн сүүлийн датагаар. Тэгэхээр 35% оролцоотой гэдэг чинь нийт улс даяараа үйлдвэрлэж байгаа 1/3 нь засгийн газрын худалдаа авалт болж байна гэсэн. Өөрөөр хэлбэл энэ төрийн гүйцэтгэж байгаа өөр их томорч байна гэсэн. Энэ томорхын ирээр хувийн орн зай хумигддаг. Хувийн хөвшил, аж ахуйн нэгжүүд, компаниуд, хувь иргэд энэ эдийн засгт оролцоо иргэд. Ямар байдлаар бурддаг вэ гэхээр оруулах ёстой хувийн хөвшлийг оруулах ёстой эсвэл хөрөнгө оруулалт орч чадхаа бачдаг. Ягаад гэвэл засгийн газар тэр орн зайг нийцэлчдэг учраас. Тэгээ энэ дотроо хувийн хөвшил минь бэхжээг учраас одоогийн яг энэ хөвшлийн гарын дээр бид макро эдийн засгийн бодлого маш өв зүв авч явах ёстой. Бидний өөрөө үндсэн хөл тунхагласан зорилт маань хувийн хөвшил тулгуурсан олон өмчтэй тулгуурсан эдийн засгтай ийм чөлөөт эдийн засгийг бид байгуулахар зорж байгаа. А гэтэл бид байгуулах хавцдаа бас зарим талаар алдаа гаргаж байна. Төрийн өмчтэй хамгаалсан хэвээр анх нь 90 онд эхэлжсэн гарааны нийгэм нь өөрөө 100% төрөмч байлаа шүү дээ. 97-98% тийм хувийн өмч гэж байхгүй зүйл. А цаашдаа бид энэ хувийн өмчтөөр тулгуурсан илүү өрсөлдөөнтэй зах зээл рүү явах хэрэгтэй. Ингэж чиж бүх зүйлийг төр хийдэг байдлаасаа бид нэр ангижрах хэрэгтэй. Тэгэхээр нэг талдаа бид нэр энэ төсөв томрох тусам төсөв одоо юу гэдгийг хит данхар болох тусам магадгүй эдийн засгаа дэмжиж байгаа тийм ойлголт байдаг. Зарим нэг хүмүүсийн хувьд ч гэсэн ярьдаг шүү дээ. Хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх тусам бид нэр эдийн засгаа илүү дэмжиж байгаа маа. Хүн цаг үед бид нэр хувийн шилтэ тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтуудыг гаргаж ажиллах орон зайг нь бий болгож байгаа мэт асуудал гардаг. Би энэ асуудалтай бол хувийнх өднөөс санал нийлдэггүй. Бид төсвийн зардлаа нэмэгдүүлснээр эдийн засгийг дэмжиж байгаа маа. Тэ? Хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлснээр эдийн засгийг дэмжиж байгаа маа гэж үздэг. Ярьдаг. Гэхдээ энэ бол хотлоо гэдэг нь бол онол практикийн төвшөнд батлагдсан зүйл. Төр мөнгөийг ихээр зарцуулахч маа эдийн засгт хүр ашиг буурдаг. Одоо юм болгон дээр төр оролцдог. Тэгээд энэ явандаа одоо бид нар ер нь одоо нөгөө зах зээлийн баримжаатай хүмүүнлэг ардчилсан нийгэм байгуулахын үндэс чинь өөрөө төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг биш шүү дээ. Тэ мэдэх юм чи одоо яг одоогийн эдийн засгийн бүтцийг харах юм бол бид нар олон намын тогтолцоотой төвлөрсөн төлөвлөгөө социалист эдийн засгтай уулс болж хувирах гэж сууж шүү дээ. Бүр ийм гажцсан бүтцтэй. Тэгэхээр засгийн газар төсөв ингэ данхаах тусам хувийн хөвшил өөрөө хомигдож байдаг. Энийг бид нар эдийн засгт шахан гарах үүсгэл гэж ярьдаг. Яаж хахаад байгаа юм бэ? Бидний өдөр тутмын амьдрал дээр бидний нүдэнд харагдж байгаа зүйл дэр яаж харагдж байгааг таваад үз. Өнөөдөр Монгол улсын топ 100 аж ахуйн нэгжийн 25 нь өөрөө төрийн өмчийн компаниуд болсон байна гэсэн үг. Хувийн хөвшлийг чинь хийдэг ажлыг төрийнхэн хийдэг болсон байна гэсэн үг. Төрийн удирдлага чинь зардал нэмэгдээд байна гэсэн үг. Төсөв тэлхийн ирээр төрийн албагчны чинь тоо нэмэгдээд байна гэсэн үг болж байгаа. Ингээд засгийн газрын үүрэг ингээд ихсээд нийт ирэлтийг бид нар юу гэж дэмжиж, засгийн газрын худалдаа авалт ихсээд эдийн засгийг аягүй их төвчээд унгонгууд ерөн л үйл ажиллагаа явуулах зардал өндөрлөлдөг. Хувийн секторууд ээ. Зээлийн хүн өндөр болдог, янз бүрийн төлбөр, татвар, хураамж нь өндөр болчдөг. Ингээ өндөр болохын хэрээр хувийн хөвшил хомигддаг гэсэн. Бизнесийн байгуул хувийн хүмүүс хийчихэр тэр орон зайнуудыг нэмэгээр ингээ төр өөрөө хамаатуулдаг аахгүй. Тэгээ бид нар миний төрөний ярьсанчлаа одоо бид нар олон намын тогтолцоотой төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгтай болох гэж багш байгаа юм. Ер нь бол төсөв өөрөө үрлэгэн төрийн оролцооны төвшин ийм өндөр байгаад байх юм бол хувийн хөвшил хөгжих юм орон зай
гарахгүй бол мал хувийн хөвтөлтөд дарамт учруулна. Энэ эдийн засгийн эрүүл бус энэ бүтцийг өөрчлөхгүй болвол хувь хвшлийн шахах үзлийг зогсоохгүй болвол цаашдаа магадгүй бид нар хаашаа явах нь бол эргэлзээтэй асуудал үүсэж байгаа. Тэгээ ер нь бол ингээд олон жилийн туршид бид нар энэ макро эдийн засгийн үзүүлэлтийг хайхрахгүй хэвчлэн үрдүн эхлээд эзэн засгаас нөлөөлсөн одоо бид нар яг ярих юм бол бизнес орчиндөө нөлөөлж байна. Бүр хамгийн сүүлд нь бид нар одоо бидний сонгож авсан тэр нийгмийн чиг баримжаар үргэлээд нөлөөлөх хэмжээнд очиж штэ. Төр яаж оролцож байгаа гэдэг нь төрийн оролцоо одоо тодорхой хэмжээнд байх хэвчтэй. Гэхдээ төр оролцохын балгыг одоо бид нар энэ сүүлийн хоёр том хэрэгээр харж штэ. Нүүрсний хэрэг байна, энэ хөгжлийн банкны хэрэг байна те. Энэ бол яг төр бизнест оролцсны л балг байхгүй үндсэндээ. Тэгэхээр энэ орон цаг бид нар бол илүү зөв бүтцтэй болгох, эдийн засгийн эрүүл зөв тогтолцоотой болгох хувь хвшил дээрээс суурилсан хөрөнгөөр уултыг хийдэг энэ одоо эдийн засгийн чиглэл рүү явах өөрчлөлтийг хийх зайлшгүй шаардлагатай гэж байгаа. Төрийн оролцоог бүх төвшөнд, өмчийн төвшөнд, төсвийн төвшөнд маш багасгах ёстой. Боломжийн дээд хэмжээгээр багасгах ёстой, төсвийн ард түмнийг бууруулах ёстой. Ингэж чадвал мэдээ хэрэг тодорхой хэмжээнд яг инерцээрээ динамик байдлаараа ерөнхийдөө төсвийн үр ашигт байдал нэгдүгээрт нэмэгдэнэ. Тэгэхээр нэг талдаа бид бүхний энэ явуулж байгаа бодол маань үндсүүлээр бид нар чөлөө зах зээлийг дэдлэнэ. Чөлөө зах зээлийн замаар улс орныхаа эдийн засгийг авч явна гэсэн үндсэн бодлого бол 92-нд батлагдсан. Бид нар үндсүүлэндээ тодгож оруулж ирсэн. За тэгвэл өнөөдөр энэ төсвийн явуулж байгаа бодлого энэ өөрөө үндсэн хуулийнхаа эсрэг бараг үйлдэл болж байна гэдэг нь харагдаад байна. Магадгүй бид нар энийгээ ч анзаарахгүйгээр мэдхгүйгээр энэ чиглэл рүү яваад байна. Хувь хвшлийнхаа шахах үзэгдэл бий болоод байна. Төр өөрөө данхаагаад байна. Иргэгэд энэ бол нөгөө талдаа үндсэн хуулийнхаа суурь концепцтайгаа зөрчилдж байгаа асуудал болоод байгаа. Тийм учраас энийг засах хэрэгтэй. Би одоо энд одоо энэ улсыг оролдоор энэ тэн миний ярьдаг гол сэдв болвол энэ Монгол улсын хөгжлийн загвар буруу байгаад байна. Хувийн гэрчлэлээ бүгдийн дэмж авъя гэсэн бүгдийн нэг дулааны станцыг аваад би энэ хэмжээнд нарт түүний амьдралыг дордуулах гээд аваа юм гэж өглөө. Ганцхан баялгийн менежменттэй Монголын төр одоо менежменттэй гэх юм. Хувийн сектор ч өөр асар их хүчтэй. Асар их хүчтэй зүйл шүү. Заавалчгүй эцгийн газар дамжиж эдийн засгийн өсөлт биш. Хувийн секторыг дэмжиж өгөх юм бол эдийн засгийн өсөлтийг хангадаг. Энэ бол хамаагүй эрүүл тогтолцоо бас. Дүгнэж хэлэх юм бол Монгол улсын төсвийн зохицуулалтууд сүүлийн жилүүдэд илүү сайжирсан гэж харж байна. Тэгтээ засаж сайжруулах шаардлагатай асуудлууд байсаар байгаа. Энэ болбол бусад шин тутамд хөгжиж байгаа зах зээлтэй орнуудтай адилхан төвшөнд байна гэсэн үг. Монгол улс энэ асуудлуудаа ойрын хугацаанд шийдвэрлэж чадна гэдэгт бүрэн итгэлтэй байна. Эдийн засгийн 3 үзүүлэлт байна. Нэгдүгээр нь хүртээ амжилттай өгөөжтэй эдийн засгийн өсөлт байх. Хоёрдугаар нь бол нам төвшний инфляц. Одоо энэ инфляц бол аимшигтай байна шүү дээ. 13, 4, 15 хүрлээ шүү дээ. Эдийн засгийн өсөлт нь 4%. Инфляц 12, 3% гэдэг чинь ерөөсөө эдийн засгийн ямар ч утгахгүй болгочихж байгаа. Бид зүгээр л одоо ингээл одоо ер нь бизнес хийгээч утгахгүй болчихж байгаа. Одоо тэгээд энэ 3 үзүүлэлт, энэ 3 үзүүлэлтийг оо яг барьж авчих энийг тогтворжуулахгүйгээр хөгжил гэж бол байхгүй. Тэгэхээр ажил төрмөн хөгжөөгөө тодорхой нь тийм өнөөдөр. Одоо цахилгаан станцаас өөр бараг ажил төр гэж зах зүйл бид нарт талгуул шин. Тэгэхээр дахиад 5-6 жилдээ бид нар дахиад уулуурхаан салбартаа бараг 10 жил хөвөр явах нь тодорхой. Энэ нэрөө бас бид нар бууруулж чадахгүй. Ийм эрсдэлтэй нөхцөлд нэгдүгээр дэлхийн зах зээлийн үнэ ханш яаж ундгийг бид нар харсан тийм 8-9 онд 16 онд. Дэлхийн зах зээл дээр зэсийн юм нөөсний үнэ ханш унж болно янз бүрийн шалтгаанаар тийм. Ковид одоо геополитик талаас үүд. Хоёрдугаар тэр ганцхан улсаас хамаарльтай байдлаар бид нэр масштаб мэрсэл байхгүй. Янз бүрийн шалтгаанаар тийм ээ. Геополитикийн болон бусад шалтгаанаар одоо ковид ч гэдэг юм уу хэлийн бом таагтахад бид нар улсаараа өрийн маш хүнд дарамтанд орох ийм мэрсэл рүү л явж байгаа. Энэ чигээрээ цаашаа яваад байвал одоо бид нар хамгийн түрүүнд бид нар дефолт үүсэх байх. Дефолт үе одоо өр төлбөрийг төлж чадахгүй байдалд орох байх. Тэгээд ер нь юм алдагдaltaа ингээд яваад ах юм бол мэдээж бид нар бол цаашдаа дефолт зарлах тий улам эдийн засгийн хүндрэлтэй болно. Тэгэхээр үндсэндээ бол дефолт гэдэг бол бид өхний хувьд бол магадгүй 5-10 жилийн өмнө бол бас их хол сонсогддог байсан. Хаа байсан тэр магадгүй тэр Латин Америкийн тэр улс орнууд, тэр магадгүй тэр Венесуэл гэдэг юм уу тий. Тэр эсвэл одоо Африкийн тэр улс орнуудад л тохиолддог зүйл шиг байсан. Тэгвэл өнөөдөр үндсэндээ бол яг өнөөгийн энэ
төсөв санхүү дээр дүн шинжилгээ хийгээд харахад энэ эрсдэл бол бодитор биднэрт жилийн жилд нүрсээр байна гэдэг харагдаж байгаа. Өөрийнхөө дарамтанд орчлоо. Бидний зөөлөхөд бидний зөөл өгтөлч чадахгүй магадлал өндөр боллоо гэд өрийн хямрал руу орчтой. Ингэж өрийн хямрал руу орсон улс орон бол маш их байна. Саяхан одоо Дампурлааш та Шриланг. Тэр нь одоо Пакистанаас маш эвгүй байна. За Бангладеш эвгүй байна. Манай судалгааны хэсгийн дээр судалгаа гаргасан байгаа л да гадаад өрөөр. Тэг яг энэтэй адилхан нөхцөл байдал дээр бид нэр очижээ. А бидний нөхцөл байдал эдгээр Дампурхаас өмнөхөөс хүн шүү. Энэ байдал нь урт хугацаанд нөгөө өрөлтөх чадварыг олон талаас нь доройтуулна. Манай улсын эдийн засаг алдагдал өөрөө ингээд одоо их за тэгээд нөгөө зээлчих зэрэглэлнтэй буураад ингээд ах юм бол бид нэр одоо гадны зах зээлээс бонд босгосон ч гэсэндээ илүү өндөр хүүтэй одоо босгох болон тэгэхэр зэрэг бид нэр улам санхүүгийн өндөрлөлт орно гэсэн. Чөтгөрийн дойр гэж яриад байгаа шүү дээ. Монгол бас чөтгөрийн дойрогт ингээд орсон байна. Эндээс гарахад 10 жил хэрэгтэй. 10 жил хэрэгтэй. Энд одоо юу байна гэхээ зэрэг маш их олон асуудал болгоомжтсан байна. Маш их олон асуудал. Өнөөдөр одоо засгийн газрын үр 8.5 тэрбум доллароо дотоодын нэг бүтээгдэхүүний 57.8% болж байна л гэдэг. Монгол улсын нийт үр 33.4 тэрбум доллар болсон байна. Монгол бас гарна шүү дээ. Сангийн сайд маань хэлсэн ямар ч гэсэн энэ 22-23 онд бол нэг дефолт зарлах хэмжээнд байсан шүү. Тэгвэл ямар ч гэсэн энэ үр зөэлүүдийг хуримтлагдсан тулцсан байсан үр зөэлүүдийг тодорхой хэмжээнд одоо үр багдуулж байна. Ямар ч гэсэн нэг амьсгаа авахтайгаа болсон. Гэхдээ одоо аюул бол ойрхон байгаа гэдэг хэлж байгаа шүү дээ. Энэ бол үнэ. Цаашаа бол бид нар бол энэ би төрөө хэлсэн тий. Засгийн газар нь эдийн засгийн зарлагын өсөлт нь эдийн засгийн өсөлтийг бий болгохд. Энэ зарлагын өсөлтийг яаж санхүүжүүлж байгаа юм өөрөөр. Өөрөөр хэлбэл бид нар гадаад өр босгож чадах уу гэдгээс хамаарч эдийн засгийг өсгөж байгаа сте. Тэр чинь аюу харамсалтай төр зург байгаа сте. Гадаад хүмүүс Монголд зээл өгөх юм бол бид нар эдийн засгийг өсгөж чадна. Өөхгүй бол эдийн засаг ингээд тоглолтод байдаг. Ийм эдийн засгийн тогтолцоог бид нар хүсэж байгаа юм уу гэдэг. Энэ дүр зурглал яваад байгаа байхгүй. Энэ үргэлжилсэн гинжин циклээр цаашид үргэлжлээд байх бодит эрсдэл бол бидэнд байна. Дараа дараагийн 10 жил, 20 жилийн хугацаанд ч энэ үр зээлийн дарамт болоод үр төлбөрийн үйлчлэхний төлбөр өөрөө өртөл дахин дахин жил жилийн төсөв дээр дарамт ачаалал болох энэ бодит эрсдэл бол үнэхээр бодтер нүрэлсэн байна. Өнөөдрөхдөө тааруулаад нийцүүлээд ингээд яваадж болно. Өрөө өрөөрөө дараад хугацааг нь хойшлуулад бонд гаргаад ингээд яваад ирнэ гэдэг бол өнөд урд хормоогоор хойд хормоогоор нөхч байгаа тул адилхан. Ингээд яваадж болно, арглаад яваадж болно. Гэхдээ эн чинь ингэж болохгүй байна гэдгийг одоо харуулад байна. Тийм учраас цаашдаа бол хэрэв ийм байдлаараа яваад байвал бид нар магадгүй 10 жилийн дараа өр зөөлөө төлж чадах уу байдалтай нүрт тул шүү дээ. Хит данхар төсөвтэй, хит үрлэгэн төсөвтэй байх юм бол Монгол улс магадгүй энэ дефолт буюу энэ төсөв санхүүгийн хувьд хамгийн эрсдэлтэй нөхцөл байдалд очих ийм одоо эрсдэл бол бидэрт бодитор нүрсэн байна. Нөгөө олон үр зөэл чи хуримтлагдаад байна гэсэн үг. Хугацаа нь хойшлоод дарагдахгүй, тэглэгдэхгүй, хугацаа нь хойшлоод байна л гэсэн үг. Тэгээд тэрний хүүний хүүс нь ингээд яваад байвал бид нар үндсэндээ өмнөх одоо үр зөэлөө төлж чадахгүй, үр зөэл нь улам нэмэгдсэн, ард иргэдийн нуруун дээр дарамт шахалт нь улам нэмэгдсэн ийм л байдал руу орох, ийм төлөв байдал одооноос харагдаад эхэлсэн байна. Энэ чигээрээ бид нар энэ төсвөн ийм бодлоготой, ийм одоо хандлагатай одоо сүүлийн 20-30 жил явж ирсэн шигээ цаашаа дахиад 10 жил явах юм бол бид нар одоо энэ өнөөдрийн энэ бид нар тохиолж байгаа энэ хүндрэлээс бид нар хэт ихэн хүн төсөл байдлаар орно шүү дээ. Тэгээд энэ улс орны дефолт болно гэдэг юм бол тийм ээ. Монгол улсын эдийн засаг өнгөрсөн жилд 4.8% өссөн гэж байгаа. Гадаад худалдааны одоо баланс нь 3.8 тэрбум долларын ашигтай гэж. Өрхөө орлого нь 0.7% орсон. Төлбөрийн тэнцэл нь санхүүгийн дансны алдагдлаараа нөхөд 730 сая долларын алдагдлаа.
тоо болгоно үг хэлж байгаа байхгүй. Харамсалтай нь бид энэ тоон дээр ажиллаж чадахгүй шээ. Тэр эдийн засгийн тэр өсөлтийн үзүүлэлтүүд чи хаашаа явж байна? Хүний амьдрал ягаад дээшлэхгүй? Нүрхэн орлог ягаад буураад байна? Тэр одоо импортаас экспортод даваад байдаг тэр мөнгө хаашаа алга болч байна? Тэрийг тоосч байгаа хүн өнөөдөр байхгүй шээ. Энэ алдаагаа засах ёстой. Тэгжээж Монгол хөгжин. А яг ингээд цаашаагаа ингээд явах юм бол Монгол хөгжихгүй. Үнэхээр улс төрийн төвшөнд нийгмийн хүрээнд энэхүү 30 жилийн алдаа завхрал гэдэг зүйлийг олж харсан юм бол үнийг өнөөдөр л засахгүй бол бидний цаашаагаа тийм хүлээгээд тах цаг хугацаа бол хараахан байхгүй гэж боддог. Тэгэхээр зэрэг бид нар өнөөдөр бол гарцаа байхгүй ямар нэгэн үйл хийх хэрэгтэй байна. Хийхгүй одоо ингээд эсвэл дараагийнхандаа за 24 оноос шинэ сонгуул болон за тэрнээс нь дараагийн нөхцөд нь шийднэ үстэй 28 оноос шийднэ үстэй. За одооний залуучууд нь дараа нь тэгээ нэг бид нар байхчгүй байлгүй дэ 50 он гэхэд Монгол улс нэг байж л явах болгоо аргаа олох байлгүй гэсэн байдлаар хамдах юм бол одоо ингэж өвж болно тийм ээ. Тэгвэл бид нар нөгөө нөхцөл байдал руу гарцааг л тулгарна. 60 их найдын өртөө бидний хурд ямар нэг эрсдэл бол байх нь тодорхой. Тэр нь геополитик юм байна уу, халдварт өвчин байна уу, тий санхүүгийн байна уу, байгаль цагуур юм байна уу. Тэгэхээр тэр эрсдлийг эрхэн тодорхой учраас бид тэнд бэлэн багс та. Бодлого залруулж багс та. Биднээс өөрөө самарх хэвчтэй зүйл бол макро эдийн засгийн бодлого зүв барь. Тэрэндээ нийцсэн төсөв мөнгөний бодлого тэрэн дотор нь зөв төлөвлөдөг байна. Дээр нь энэ бүх алдаатай одоо сул талыг нөх хэвчтэй дид үтс хамгийн чухал зүйл. Тэгэхээр энэ бүх эрсдэлтэй байдлаа бууруулах нь бидний л хийх ёстой асуудал гэхгүй. Тиймээс төсөв гэдэг бол зөвхөн нэг хэдхэн тоо төлөвлөхтэй биш. Төсвийн цаана асар их том асуудал байгаа хэрэг. Орлого хамгийн түрүүнд орлогоо яаж одоо бүрдүүлэх вэ гэдэг бол энэ төсвийн хамгийн гол асуудал. Нэгэн долоод олсон орлогоо яаж зарцуулах вэ гэдэг асуудал бол бас нэг хамгийн чухал асуудал. Ирэх ашигын ирэм байх гэдэг миний сая хэлж байгаа шүү дээ. Ийм хоёр юм дор бол Монголын одоо төсвийг төлөвлөхдөө ингэж оруулж ярих хэрэгтэй. Бид нарт төсвийн шинжилгээ хэрэгтэй байна, төрийн шинжилгээ хэрэгтэй байна, боловсролын шинжилгээ, эрүүл мэндийн тогтолцооны шинжилгээ хэрэгтэй байна. Ялангуяа бид нар боловсрол эрүүл мэндийн тогтолцооны шинжилгээг залжгүй хийх шаардлагатай байна. Одоо иргэдийн оролцооны за мөн одоо төсвийн төлөвлөлтийг илүү боловсронгуй болгох за тэр макро эдийн засгийн тооцоол, орлогын тооцоолыг илүү боловсронгуй болгох за урсгал зардлыг нь илүү хяналттай тий илүү үнэлэлт тооцоолыг нь илүү сайжруулах гэх мэтийг одоо хэрэгжүүлэхийн тулд мэдээж одоо хууль хэрэгцээ орчинд бол өөрчлөлттэй шинэ оруулах юм шаардлагатай байна гэж үзэж байгаа. So I want you to stress the importance of the metal. Тэгэхээр Монгол улсын хувьд маш чухал үе дээрээ ирсэн байна гэж бодож байна. Яагаад гэвэл Монгол улсын эдийн засаг өсөж хөгжих маш их боломж байна. Ялангуяа ашигт малтны нөөц их байгаа. Тэр их нөөцийг зөв зохистой эдийн засгийн эргэлтэнд оруулснаар Монгол улсад доктортой бөгөөд хүртээмжтэй эдийн засгийн өсөлтийг бий болгох боломж байгаа гэж харж байна. Тэгэхээр энэ өсөлтөнд хүрэхийн тулд төсөв болон мөнгөний бодлого маань ухаалаг бөгөөд зөв зохистой чиглэлээр хэрэгжих ёстой юм аа. Мөнгө зөв зарыг тэр мөнгөөр юу хийх вэ гэдэг зөв шүү дээ. Энийг нэг чухал зүг нь энэ төсвийн бодлого. Тэгээ цаана миний хэлээд байгаа тэр макро төсөв, макро эдийн засгийн бодлого гэдэг зүйл маань энэ хоёр ангид зүйл биш байхгүй хамттай. Бид нэр төсөв мөнгөний бодлого гэж яриад байдаг тийм. Энэ бол нэг жилийн бодлого нь яг тэр хэлж байгаа. Гэтэл тэрний чинь цаана улс орны хэмжээний макро эдийн засгийн бодлого гэж байна. Энэ бүх зүйл чинь хамт уялдчихэж явах хэрэгтэй. Тийм учраас бид нар энэ улс төр дагсан төсөв, улс төр зориулсан төсөв зөрөгтэй одоо аль улс төрийн нам үл байхаас үл хамааран энэ төсвийн тогтолцоо байдлын хуулийг л үндсэн хуулийн хэмжээнд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахад ямар одоо өндөр босготой билээ тэр хэмжээнд авч үзэх шаардлагатай юм байна. Нэгэн тийм гажуудсан засаглалын хямралыг засч чадахгүй юм бол өнөөдөр бид нэр цаашдаа өдлөх хувтаа хөгжих тухай бол яриад хэрэггүй. Монгол улсыг цаашдаа бид зөв хөгжилтэй зах зээлийн эдийн засгийн тийм сонгодог утгаараа хөгжсөн иргэдийн шударга эрүүл нийгэмд амьдардаг мэдлэг боловсралтай орлого өндөртэй иргэдтэй болох энэ нийгмийг зохицуулахад юу хэрэгтэй вэ гэдэг асуудал. Энэний бодлогын гол ихсрүүлж нь бол Монгол улсын төсөв. Төлөвлөлтийг илүү оновчтой болгох тий. Энэ дээр бол одоо хууль хэрэгцээ хувьд бол өөрчлөлт оруулах, за илүү сайжруулах, илүү хариуцлагын дэвшлүүлэх юм бол арга хэмжээг бол авах хэрэгтэй байгаа гэж үзэж байгаа. Тэгээд ер нь бол жишээлбэл төсвийн төслийг өргөн барьж байгаа тэр одоо баримтчг дотор байгаа мэдээллүүд юм бол тий агуулгын сайжруулах ийм бол илүү нөгөө хууль тогтоогчд болон тэ иргэдэд илүү одоо тодорхой илүү дэлгэрэнгүй мэдээллийг өгч явах ийм хэрэгтэй байгаа л та.
Яагаад иргэн хүн энэ асуудалд анхаарал хандуулах ёстой юм бэ? Яагаад үхэр? Төсөв те. Төсөв өөрөө орлого зарлагаас бүрддэг. Төсвийн орлогыг хаанаас бүрдүүлж ийнө гэхээр иргэн танаас үндсэн хуулийн дагуу үйл маргах журмаар танаас татаж авч байгаа. Таны ажилласан хөдөлмөрсөн орлогыг чинь улсын төсөвт орлого болгож авч байгаа. Тэрийн нууд бол нэг талдаа иргэн таны өмч энэ улсын төсөв төлрүүлсэн орлого гэдэг бол ард түмний төр нийтийн өмч болж байгаа. Төр нийтийн өмчийг захиран зарцуулахад таны оролцоотой байх ёстой. Тэрэн дээр бид нар онцгой хариуцлагатай хандах ёстой. Тэрэн дээр бид нар олон нийтийн оролцоо байх ёстой. Тэрэн дээр бид нар сахилгаа хариуцлагатай байх ёстой. Энэ эргээд ард иргэдийн оролцоо асар чухал. Өөрөөр хэлбэл бид нар одоо 10 жилийн төсвийн доктортой байдлын тухай хуулийг хэрэгжүүлээд ирээд эндээсээ сургамж авах болчихжээ. Засгийн газар өрөө нэмэгд өрийнхөө таазыг өсгödөг, зарлагынхаа өсөлтийн таазыг өсгödөг, алдагдлаа өсгödөг. Энэ бүх юм нэр ард иргэд нь аягүй хатуу дуу хоолой хүргэж явах хэрэгтэй. Тийм учраас цаашдаа бол ийм байдлаар явж болохгүй юм байна. Төсвийн зоригтой шинчил хийх цаг хугацаа нь болсон юм байна л гэж бид хүмүүсч. За сая манай их хурлын гишүүд за би ч бас оролцсон л да өргөн барьсан төсвийн одоо шинжилгээг төсвийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиуд. За тэн дээр бол энэ сангийн яам засгийн газар төсвийн доктортой байдлын зөвлөл энэ төргээд байгаа шүү дээ. Эдийн тодорхой тэр үүргүүдийг бол хугацааг нь бол тодорхой зааж өгöd. Тэгээ хамгийн гол эдийн засгийн тооцоод судалгаад ирэх ашигын эрэмбэтэ орлогоо дайчилсан. Ийм төсөв нэгдүгээрт бол байх хэвээр байна. Тэгэхгүй л ерөөсөө улс төрийн намууд ч өөр өөртөө зориулаад ирхэрж байгаа намууд өөрчлөө шинжилээд ингээ явчаад байна. Тийм учраас эмзэг байна. Энэ эмзэг байдлын босох шалгуур хан ермиг одоо хатуу өндөр босгож өгөө. Тэгсэн тохиолдолд бас энэ төсвийн шинжилгээ өрөөнд хийгдэх энэ хуулийн одоо бас нэг гол асуудал шийдэгдэх юм болоо гэж бид хүн харж байна. Өнгөрсөн 15 жилийн хугацаанд бид нар буруу замаар болов явж ирлээ. Төсвийн бодлого манд бүрэн утгаараа хэрэгжсэнгүй. Бодлогогүй шахуу явж ирлээ. Энэ алдагдсан боломжийг бид нар дахиж бий болгохгүй тулд, дахиж бид нар алдахгүй тулд өнөөдөр цэг тавих, энэ шинжилтээс ухрахгүй байх зайлшгүй шаардлага байна. However, we need to consider the Mongolia context. Монгол улсын дотоодын хуримтлал бага байгаа болохоор Монгол улс харамсалтай нэг гадаад санхүүжилтэнд найдахаас өөр аргагүй. Гадаад санхүүжилт гэхээр гадаад зээл ба гадаад шууд хөрөнгө оруулалт байдаг. Гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх гэхээр хөрөнгө оруулалтын орчноос болоод төдийлөн амжилтанд хүрч чадахгүй байгаа. Одоогийн нөхцөл байдалд засгийн газар гадаад зээл авч энэ бүх хөгжлийн эрэлт хэрэгцээг хангахаас өөр аргагүй байна гэсэн үг ээ. Country can mobilize at this moment is a foreign borrowing or the foreign investment. Бид нар яг энэ уул уурхагаас маань ингээ гол экспортын бүтээгдэхүүн. Дээрээс нь энэ уул уурхаан гол бүтээгдэхүүн маань өндөр үнэтэй байгаа үед болж игэл энэ төр нь өр тавиад байх биш өөрөө хөрөнгөлттэй хадгаламжтай л болох хэрэгтэй байхгүй. Айл өрөх бол тодорхой хадгаламжтай ш. Ус нойл штэ тийм угасах штэ хөртив энэ төсвийн дүрмүүдэд баримтаад явах юм бол бид нар цаашдаа одоо юу гэдэг нь дүрэн баримтлаад явснаас ш 5 жилийн дараагаас бол бид нар макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд маань сайжраад эхэлнэ. Улс өөрөө хоригдлттай болж эхэлнэ. Хэрэв энэ төсвийн сахилгад хариуцлагыг мөрдчихсэн бол 2015 оноос хойш магадгүй 7.1 их 80 төгрөгийн хамгийн багада хоригдлттай болцсон байх байсан гэсэн мэрэгжлийн судлаач нарын судалгаа гарсан байна. Өнөөдөр Монгол улсын засгийн газар одоо 30 гаруй их 80 төгрөгийн өртөө биш бүр эсрэгээр хөрөнгөлттэй байх болцоотой байсан юм а гэдэг ийм судалгаа хүртэл гарч ирж байна шүү дээ. Математик аргачлалаар хэлсэн. Тэгэхээр энэ асар том дүгнэлт. Энэ дэр одоо их хурл засгийн газар Монгол улсын ерөнхий сайд их хурлын гишүүд асар том дүгнэлт хийх шүү дээ. За тэгэхээр бидний хувьд хэрвээ төсвийн сахилгад хариуцлагыг сахичихсан бол энэ олон гой гой нэртэй бондуудыг бол авахар гэсэн. Та бүхэн бүгдээрээ мэдвэх. Магадгүй тэр Чингис байна уу, Самура байна уу, Хуралдаа байна уу, Номод байна уу, Сенчери байна уу. Энэ олон бондуудыг бид нэр засгийн газар дээр өр төлбөр болгож бичихгүй байсан. Энэ олон бондуудыг бид нар гадаа зах зээл дээр гаргаж босгохгүй байсан. Тэр хэмжээгээр бид нар өрийн үйлчлэгийн зардлыг төлөхгүй байсан асуудал байна. Яг ярих юм бол одоо бид нар экспортод их хэмжээний байгалийн байлга гаргаж байна. Энэ ерөөсөө нөхөн сэргээгддэг үү, тийм ээ?
нөхөн сэргээгдэхгүй орлого учраас зөвхөн энэ үеийнхэн ашиглаад дуусах биш. Ирээдүйн үеийнхэн бас ашиглах ёстой шүү дээ. Ер нь бол. Тэгэхээр ирээдүйн сангийн тухай хууль гэдгийг чинь үзэл санаа нь тэр. Энэ үеийнхэн одоо тэр ашигт малтлыг ашиглаад идээд дуугаад дуусах биш. Дараа үед өвлүүлэх ёстой. Энэний зөв эхлэл тавигдана. Тэгэхээр үүнийг л бид нар алдагдсан боломж гэдэг юм аа. Засгийн газар дээр үр хөрөмтлөгдөх биш, засгийн газар дээр хадгаламж бий болох байсан асуудлыг бид нар алдагдсан боломж гэдэг. Бид нар өрийн үйлчлэгээний төлбөрт явуулах байсан зардлыг магадгүй хөрөмтлөл болгоод иргэн бүртээ тэ айл өрх болгонд эдийн засгийн хүртээмжтэй бодлого болгож, татварын бодлого болгож шингээх боломж болцоо байсан гэдэг. Энийг л алдагдсан боломж гэж хэлээд байгаа. Энэ төр хадгаламжтай байх юм бол энэ хадгаламжаараа одоо тэр хөгжлийн одоо тэр төслүүдийг санхүүжүүлэх юм бол одоо жинхэнэ тэр Азийн бар болох тэр хөгжил төвшлж чинь яг шүү дээ. За өнгөрсөн цаг хугацаан дээр бид нар дүн шинжилгээ хийгээд үзэхэд өнгөрсөн 15 жилийн хугацаанд бид нар ер нь төсвийн ямарч бодлогогүй явж ичээ гэдэг нь харагдчихэ. Энийг тоо нотолж байна. Судлаачдын гаргасан судалгаа нотолж байна. Тэгэхээр бид нар энэ байдлаараа явж болохгүй гэдэг нь ойлгомжтой болчихлоо. Энэ дээр одоо цэг тавих цаг нь болсон. Энэ ч үүднээс нэр бүхий 31 гишүүний хамтаар төсвийн шинжилгээг эхлүүлэх, энэ реформыг хийх хууль эзлэлийг өргөн барьад байгаа. Өнөөдөр энэ хуулийг бид нар нэг яралтай баталж, нэг яралтай төсвийг сахилгах баттай болгох, хяналт олон нийтийн оролцоотой болгох, эргээд төсвийн доктортой байдлыг хангах, цаашдаа ирээдүйд учрах эрсдэл болгоноос хамгаалах энэ төсвийн реформыг бид нар зөрчилтөөр ухрахгүйгээр хийх зайлшгүй шаардлагатай гэж харж байгаа. Энэ ч үүднээс судлаачд болгоныг, энэ төсөв санхүүгийн чиглэлийн мэрэгжлийн хүн болгоны оролцоо, хүн болгоны дэмжлэг тулцсан бидэнд хэрэгтэй байна. Хамгийн гол нь бид нар ирээдүйд өөр биш үе хөрөмтлөл үлдээдэг болмоор байна. Энэ ч үүднээс бидний шинжилгээс ухрах хэрэг байхгүй.